Өмсән амгалан болтугай. Дээр мөнгө тэнгэри дэвшин чинэхэн бүхийгээс, доор өлгөн өхий улмийн чинэхэн бүхийгээс, сүмбөр их уулы довн тэдий бүхийгээс, сүн анвад далайг шалчиг чидий бүхийгээс, үүдэнд жаяасан гал галийнхэн өгтэн, өөг тосы өргөнөм өсэг дарсы дусаанам, өөдлөх их бойнай домд үлэмж жарган суутугай. Хангай ханы дов бүхийгээс, хатан далайг шалчиг бүхийгээс, хан гэрдий дэгдэхэй бүхийг сайлсан моди найлжуур бүхийгээс. Хан чингсийн дагсан хатан өхийн үлээсан хайр чулуан өхт хад томор өчигту, чинг чулуан өхт чингэл томор өчигту, үүд нөвт унаард өтхэн нөвт айлчит. Торган чарэд тосон амт, өргэн чарэд өхэн амт. Хатууг ойруулаг чарангүй гийгүүлэгс гэгэн чанарта гэрл элчит. Гал галийхан өгтэн, өөг тосы өргнөм өсэг дарсы дусаанам, өөдлэх их жаргалан үнэд оршиху болтугай. Даян хани дов бүхийгэс, далай тангсы шалчаг бүхийгэс, дайр харчхайг жолжаг бүхийгэс, даргай дэхи өшиг бүхийгэс. Халуун гулум тондор оршин хамагдур жаясан галийхан өгтэн, хар айрхи айгаар дусаа чалам өхий алгаар өргэж. Өлжиту өн өдөрө чиний үндсэй чин дуудаж үсгий чин дүрдхийн үнэн шилтхан юу байгаа бэл. Нуурд жогсох олон алаг адуутай болгому, нутхан эдлэг омогтүү чиэрэг хөвгүүттэй болгому, жадгай дуслах хун чагаан хоноттай болгому, жан сайт хонгор сэчин охиттай болгому. Халуун амий мин мөнх болгож, харийх барийх өмчий мин өнх болгож, хайрлах таман хошуу малмин хангай жог бүрхэн гадан байх малмин галуу мэд өсөж гахай мэд таргалж, гажир усый бүрхэх болтугай. Хормай мин хутагтай болтугай, дохой мин достой болтугай. Хорэ, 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 хорэ. Алтытый өдлж, амтытый идэж, аштын жаргалангийн думдаас болтугай. Сүмбөр уул мэтүү бат гуулымт, сүн далай мэтүү байн хөрмтөй болгому. Дасархайг мин жалгаж, тамтархайг мин нөхөх, үгэрсний мин байжуул, өрөксний мин олгох. Думдий мин дүүргэж, дутуугий мин гүйчах, мүксий мин дэгжрүүлж, төгс бүрм болгому. Хорэ, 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 хорэ. Хөрөнгийн өлвөг байн чуглэрж, хөвчин даяар өнг жарах тугай. Жогдор ихт бүр, дуулаг ихт бүх, дуу ихт нохой. Дэл ихт ажраг, дэлэн ихтгүү, хондлоо сайд үхөр хонгоог өгт үнэ. Данхийсэн даг, ихэрлсэн ишиг, байчсан баруу, төлсэн төлөг, байлсан ботог. Чиндамнуар бүлжг, чагаан хулган, эрднээр багч, эрдэм тогас. Өн бүхэн өрхэм жилэс, эдийн ишиг, орших болтугай. Хорэ, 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 хорэ.